За мацаны үзэгчдээ нэмэлт цаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. За энэ удаагийн дугаар хөлбөмбөгтэй холбогдно. Ингэхдээ бид Монголын хөлбөмбөгийн шигшээгийн хамгаалагч Улаанбаатарын унагнууд багийн тоглогч спортын мастер Цэдмаглын тухай та бүхэнд үзүүлэх гэж байгаамаа. За нэвтрүүлгийн өмнө бид Цэдмаалтай холбогдсон. Ингээ гэрт нь уулзах болсон баам. Гэрийнх нь гадаа ирсэн хамтдаа орцгаая. За сайн байна уу? Сайхан амарсан уу? Өглөөний мэнд. Зя. Миний өмнөөс миний нэвтрүүлэгт оролцох урилгыг хүлээж аваад, гэртээ дуудаад, ингээд хамтдаа бас ярилцах гэж аваад баярлалаа. Тийм. Маш их баярлалаа. Үл олцсон. Яг ихэд заалны бэлтгэл рүүгээ, заалны тэмцээнд орсон байна. Тэгээ ер нь монголч нэг дөрөв үлрэлтэ болохоор 100 гатанаа гарчдаг. Тэгээд үйл болохоор цааланда орчдаг. Тэгээд одоо бол цаалны тэмцээнүүд эхэлсэн байгаа. Цаалны бэлтгэлд орчвол байж энэ да. Монгол хөлбөмбөгийн холбооноос зохион болж байгаа Pepsi League буюу футзаалд дааврыг шалгуулах тэмцээнд Улаанбаатарын унагнууд баг бас боломж амжилттай явж байгаа. Тэр дундаа би мэдээлэл харж исэн мөргөн мөчин чагсаалтыг 3 тоглолт 8 гол оруулсан гэж чиний нэр чагсаалтыг ихэнд явж исэн. Тэгээд ер нь амжилттай гайгүй байх шүү байна тий. За 3 тоглолт хийсэн. Тэгээд эхнийх нь FC Улаанбаатар хором аа тэгээд хангард 3 баг тайсан. Тэгээд энэ 3 багийн хоцсоод 9 оноотойгоор тэргүүлэгч юм байр суурьнд л явж байгаа да. Хөлбөмбөгийн спортер хичээлэд хэдэн жил болчихо? За одоо 2-3 дугаар ангиас хойш л хичээлсэн гэхээр шүү дээ. 10 гаруй жил болцсон байна. 10 гаруй жилийн спортер явж байгаа хүнд ариун баялаг, түүх, үгээсэн олон сайхан дурсамжтай зүйлүүд байгаа болоо гэж бодсон. За миний нэг медалууд ч юм уу тэрүүгээр л байгаа да. Үзэх сонирхох уу? Тэгээ үзэх сонирхъя. Тэгээд орж ирэнгүүтэл харлаа л да. Би ч ер нь энэ тийм тавирчтай болцоод явахаар гэртний ирэхээр л хартай. Нөгөө тооцон дээр медалуудаа гоо ингээд өрөө дөрөө тавьсан байдаг. А чиний медалуудаа цомоо хадгалдаг байдал чи арай гоё юм бэ. Надад бол таа айгуу гоё санагдлаа. Бүх ой. Ой нөхөр чон маань унаж байна. Чон тавьдаг юм байна. Аа нөгөө нэг ер нь үзэгчд чинь л талын хөх чон гэж нэрлээд байдаг шүү дээ. Тэгээд тэрүүгээр л ер нь гэдэг чон тавьчихсан. Монголын шгшөгийн талын хөвч чаннууд гэдэг те. Энэ жилээс анхудаага зохион байгуулсан л да. Яг гээд дэлхийн жишгт те. Дэлхий дээр яаж алтан бөмбөрч болдгоо яг алтан бөмбөг болдгоо те. Яг тэрнтэй адилхан хэмжээний Монголын хөлбөмбөгийн холбоо зохион байгуулсан. Тэр нь болохоор яг энэ болохоор зүүн хагас хамгаалагч юм байралтаас орсон байгаа. Хөлбөмбөгчд ярьдсан байлээ. Энэ Цэдэн мал гэдэг тоглогч бол их онцлогтой. Юу гэхээр баруун хөлөнтөө маш хүчтэй цохилт хийдэг. А тэгтээ хүчтэй цохилт хийдэг зөндөл олон тоглогч нар байгаа тий. А тэдрээс юу гараад байгаа талтай юм гэхээр хүчтэй хэрнээ оновчтой цохдог. Яг би тийм цохинол гэсэн бол яг тэр газараа цохиж чаддаг. Маш оновчтой цохилт хийдэг. Хүчтэй, оновчтой гэсэн энэ хоёр үгийг. За яг хөө тэгэл хамаа гол нь цохихын тулд яг хүмүүс ерөнхийдөө хүчтэй цохих гэж их бодоод тэгээд яг бүмхэн гол бүмнийхээ гол чигийг олохгүйгээр хүчтэй хэтрэх хүч оруулснаар юм гэдэг оновч муу байгаад гэдэг. Миний хувьд бол зүгээр л яг онов хамгийн гол нь яг цэгээ олоод зүв зохих л бод. Тэгээд зүв зохихорч мэдээж бүмгээг хүчтэй л явдвах гэж боддоо шүү дээ. Яг энэ хөлбөмбөгийн анхны суура хаан ямар багш дээр тавьчихсан бэ? За хөлбөмбөг анх 20 дугаар сургуульд ороод 2-3 дугаар ангиасаа болдогч, рендогч маань анх хаваад 20 дугаар сургуулийн талбай дээрээс л хөлмийн гараг эхэлжсэн дээ. Ер нь манайхын чинь нэмээ өвөө нь ер нь бүгд их тамирчин да. Одоо манай ахын чинь гимнастикийн 2 дугаар зэрэгтэй. А яг өөрийнх нь өвөө нь бол бас юу бүгд гар бөмбөг. Волейболоор бас зэрэгтэй. Ер нь тиймэрхүү. А бүр нялх бахт нь аав нас орсон аав нарийнхын талынхан бүгд бас спортын уусууд. Тэгээ би өөрөө ч гэсэн тэгээ нэг 10 жил хоног бөмбөгөөсөн болоод ер нь өөрөө их орхоотой чадахгүй ч гэсэн тэгээ бүгдээр орхоотой. Тэгээд 10 жилд ороод ер нь хөлбөмбөг их сонирхдаг хөвгт ирсэн. Тэгээд тэрэнд нь ч их дуртай болохоор нэхээ болно. Ирэхтэй хөвгтүүд тэр тусмаа баг байхдаас ээж аав нь чихнээс нэлээ хонхо идэг штт тий. Тэр тал дээр их хэрэг хөвгтэй. Ер нь хонхо ихгүй шүү. Зүгээр эмээ өвн нь бол бөмбөг хөгөө явчих яах гээд байгаа инээ тэрээр тэрнээс биш ер нь нэг өвгэнд аюулсаа орно ер нь тэг
чинь их айхтар юу ахгүй хөтэй. Нэг их дөрсгүй шээ. Спорт талдаа айл савл хийвэл спорт ерөөсөө хичээлийн хайж байгаа гэдэг алах болж штт. Хүмүүжлтэй хөтэйсэн байна те. Спортоор хүмүүжлтэй ер нь хүмүүжлтэй. Ер нь спортоор хаар нялхасаа хүмүүс хөтөв чинь тэгээ их хүмүүжлтэй болох юм биш те. Багтаа хүмүүр хичээлдэг байсан юм уу? Тэгээд хүмүүр хичээлдэг байсан болохоор нөө гүйлтийн төсвөр сайтай тэр нь ч бас хөлбөн бүгд тоглоход нэлээ төхөн болсон болов. Тийм багтаас гүйдэг байсан. Тэгээд улсын аварга мөнгөн медалаас бүрдчихсэн. Тэгээд жоохон 7 8 дахь ингээд ороо зөвөрөнгөд айл нэг спортсоо сонгохсон. Тэгээд хүлэмгээр ингээд сонгосон. Тэгээд хүмүүрээс хөнгөнөр улсаас ямар зай метрт нь 100 метрийн зайнд улсын аваргаас мөнгөн медаль авчихсан. Өсвөрт гэсэн үг. Тийм тэр нь одоо энд нэг тал байгаа даа энэ одоо. Хаана вэ? Хитэн настай байсан юм бэ? За одоо 4 5 дугаар анги байсан болов уу санаа. Би сайн санах. 4 5 дугаар анги гэдэг чинь нэг 12 3 та гэсэн үг. 10 тий тэ? Яг шүү. Энэ одоо хэдэн оных нь медаль байна? Энд чинь. Оо ямар юм. 2001 он гэдэг чи одоо. Яг 2001 онд иймэрхүү медаль ирэх гэдэг өгдөг байсан бэ? 2001 он гэдэг чи хэдэн? Тий, Цисотын нэрмж итгээд энэ одоо одоогоор 15 жилийн өмнө юм одоо ихэрч 13 та байсан юм уу? Ийм жижиг медаль өгдөг байсан. Энэ дээр үе эн чинь бас ингээд медалийн хэлбэр загвар чинь бас нэг тухайн цаг үеийн түүхийг үүсгэж байгаа байхгүй тий. Тий. Ийм медаль тэгээд ийм дурсгалын зүйл энэ үе өргөмжлөл юм уу? Өргөмжлөл тийм үү тий. Одоо энэ нас хэдэн онд 2002 онд байх шиг байна тий. Шилдэг давтлагч танд дурсав 2008-аас энэ хаанаас өгсөн юм? Энэ хаа манай сургуулаас чинь гэдэг өгчээсэн тэгээд иймэрхүү юм. 2002 онд одоо үүтэй бол гоё байсан шүү дээ. Ийм юм чи. 2 одоогоос 14 жилийн өмнө одоо иймэрхүү маягаар л амжилт үзүүлсэн тамирчин даа одоо дурсгалын батламж гэх юм уу өгдөг байсан биз дээ. Сайхан хиймрийн 7 мөр 8 мөр гэдэг л үү. 8 9 мөр те. Энэ хөнгнөр авсан гэсэн үг үү? А энэ хөнгөр энэ нь бол. Аа за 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 за. Медаль нь бол. Ястаа сонир сони юм эндээс гарч иртэн шүү. А тэгвэл хөнгнөрөөс улаас медальтай. Аха. Баг нас нь ер нь л спорттой холбогдол спорт гэж яваал л өнгөрөв. Өнгөнд тэгээр амар хэцүү спорт гэх надад айгүй санагдсан. Ер нь тэгээр сүүлийн яг тэр 800 метрт гүйж явах сүүлийн 100 метр яг барай ойртол ирэхэд газар тайвэлцал толгой эргэл яг тэгж байгаа л яг ордог. Тэгэхээр ер нь бол их хэцүү спорт гэж санагдсан даа. Монголын хөлбөмбөгийн шгшээ багт 2009 онд дутагдж орсон тий. 2009 онд анхны тоглолтоо за Гуамд хийжсэн. Гуамд Макаото тоглоход хийжсэн. Тэгээд яг анхны тоглолтондоо яг анхны голыг бас оруулж ирсэн. Тэр аль маш сайхан байсан бас. Харин тийм яг асуу гэж бод. Тэгээд нэг пасс өгч ирсэн. Тэгээд хоёр дахь голын Лумбах хийгээд тэгээд манайх чи 2-1-ээр хожиж ирсэн Макаог. Тийм тэр үед бол яг хамгийн залуу нь мөрөн битэрэл байсан байんだ. Энэ ерөнхийдөө. Энэ мөн үү? Тийм яг анх тийм яг юу нэ. Шигши тоглолтод анхны ил юу нэ л дандаа энэ талаас нь гонж явах байна. Тэхүү даваах гарда лүмбах насаах гэгэх тэгээд би тэр төгсөө мөрөн ээги гэдэг ер нь хамгийн залуу нь мөрөн битэй хоёр байжсан. Тэгээд яг энэ сэлгийн төсөн олон шилдэг тамирчид байсан. Яг энэ тоглолтод гараас гол хийсэн ч маш сайхан биш ер нь ах нартаа тоглоод шгшээ багт ороод хэдэн жилиг өнгөрүүлэхдээ хичнээн тоглолт хийв энэ дээр хэр сэтгэл хангалуун явдаг вэ? Тэгээд ер нь яг манай шгшээгийн хувьд ер нь олон улсын тоглолтууд харьцангуй яг баг байсан. Тэр үеийн янз бүрийн шалтгаан, ерөнхийлөгч нэг шалтгаан байсан шүү дээ. Тэгээд нэг эрхээ асуусан. Тэгээд хэдэн жил тэмцээнгүй явсан. Тэгээд яг гадаадын тэмцээнд бол ер нь хэд жил дунджаар бол 10 гараа ч юм уу нэлээд олон улсын тоглолтууд хийдэг юм лээ л дээ. Тэмцээнгүй ч гэсэн мэдээж нөхөрсөд тоглолтууд маш хийдэг. А тэрүүгээр маш их туршлагатай. А манайхан бол нэг 2-3 жилдээ ч нэг юм уу. Тэгээд дээдл нэг жилдээ нэг ч юм уу. Яг олон улсын тоглолтууд их баг идэг. Тэгээд одоо шинэ бүтэц бүрэлдэхүүнтэй болсон. Одоо олон улсын тоглолтуудыг их хийх болвол гэд найдаж байна. Одоо арай өөр болвол гэж бас найдаад байгаа шүү дээ. А сая өнгөрсөн 11 сард футзалны Аз Тивэр шалруулах тэмцээний зүүн бүсийн одоо урчилсан шатны тоглолт Улаанбаатар хотод зохион байгуулагдсан. Анхудаа бас хуцаалны тим том хэмжээний тэмцээний хүлээж авсан. А дээрэс нь энэ дэр тодтох зүйл юу гэх юм бэ харахгүй. Монгол улсын хуцаалны шгшээ баг анхны одоо олон улсын тэмцээний ялтай байгуулсан тий. За энэ багийн бүрэлдэхүүнд өөрөө байсан. А дээр түүгээр зогсохгүй. Одоо тэр анхны хожил авсан гэдэг бол мэдээж түүхэн тэмдэглэгдэн. Тэр анхны хожил авсан тоглолтод бүр 4 гол буюу одоо покер хийсэн.
гайхалтай тоглосон. Энэ шинж бас хэлхэн зүйтэй байх гэж бодож чинь тэгээд. Цэндээ юуш тэр цаана байгаад байна. Зөвхөн галт толго цэдэн бал. Маш их Спорт цогцлбор төрж бол да амд орчинд нь мэдрэгсэй гэж бол да би үсч байна. Цэдэн болгоо авсан зөвхөн. Сэтгэн болгоо өмгтөө авч байна. Ам зэрэг цатлаар нь цэдэн. Хэр олон удаа покер хийж ява? Эсвэл покер хийн гэдэг чинь бол маш хорхон л тохиол. Ямар ч мундаг тоглогч хоорон хийдэг. Олон улсын тэмцээнд бол яг анх удаагаа энэ Тонгкогтой тоглоход ирэх гэдэг покер байсан. Аа тэгээд заалны тэмцээний хувьд бол манайх харьцангуй жоохон туршлага багтай байсан л даах. 2011 онд Солонгос Малайзид очоод Солонгос Сонгког хоёртой тоглож ирсэн. Тэгээд яг хоёуланд нь ирэх гэж тоожигч ирсэн. Аа тэгээд 4 жилийн дараа сая 15 онд яг Аз тэмцээн үзсэн шатны тэмцээн тоглосон. Аа тэгээд анхны хожлоо авсан. Юу н гадааг бодвол за бодвол заал ер нь гээд харьцангуй амжилт үзүүлэх боломж өндөр арай илүү юм болоод надад санагдсан л да. Яг гоо дутагдaltaй талууд гэвэл ер нь гээд бид нар ч нэг яг анх заал тоглоовар гадаа тоглолцсон. Тэгэхээр заалны техник гадаа техник ер нь гээд техник, ур чадвар, тактик гэж ер нь гээд юмд өөр. Аа тэгээд техник аа тэгээд туршлага байнгын бэлтгэл энэ гурав жоохон дутсан юм болоо. Тэрнээс энэ гурав жоохон нөхчүүл юм уу? Эсвэл байнгын заалаараа ерөөдөө дагнаа явбал бол заалан дамжилт гарах бүрэн боломж байгаа болоо гэж санагдсан. Тэр тоглолтыг үзээд Монголынхоо футзалын шигшээгийн тамирчдаар тэр дотроос хамаарас бахарах сэтгэл маш их төрж хийснийг одоо нуух юм. Тэгээд нөгөө нэг тоглолтын дараа покер хийсэнгээ тэр тоглолтын шилдэг тоглогч болоод бөмбөг энэ төр гардаж аваад тэр бөмбөгний энэ ах шиг байна тий. Энэ яг нөгөө нэг олон усад нөгөө нэг яадаг юм байл л дээ. Тухайн тоглолтод покер 4 гол бол 4-өс дээш гол хийсэн тохиолдолд яг тухайн тоглолтын бөмбөгийн тэр тамирчинд нь дурсал болох юм байлээ. Тэгээд Азийн олимпийн албаны матч комиссараас авчсэн бөмбөг нь тэгээд манайхан асгар хөвсгөр зурцсан л ах шиг. Энд дээр ингэ бичсэн байна. 15-ны 11 сарын 14 покер гэдэг. Чи 11 номертой тоглоод байдаг. Энэ тог яаж сонгосон юм? За 11 номерт л ер нь баг байхад л яг зүүн хагас дээр л 11 номерыг л хүчдэг байсан. Тэгэл багасаал яа. Тийм тэрүүгээр л явцсан. Тэгэл сүүлүүд ер нь бол номер дээр нэг хонцлоод байт өндөө тэгэл тохоо үед ямар номер амаран тэгэл автахчихдээ шүү дээ. За энэ 2001 оны медаль, энэ стогой медаль нь шүү. За дээд лигээс чинь юу дээд лигийн аврах те Улаанбаатарын онд манайх чи Улаанбаатар дээд сургууль чинь 7 тэмцээнд оролцсон ба 7 тэмцээнд нь оролцоод 6 тэмцээнд нь төрүүлээд 1 тэмцээнд нь 3-т орж ирсэн. Энэ алтан медаль уу? Тийм яг нэг лигийн яг 9 оны алтан медаль нөх шүү. Бас хөөх гоё медаль байсан шүү. Тийм 9 он. Тийм. За тэгээд 9 оны лигийн аврагын медаль. Дээд лигийн 2 удаагийн шилдэг хамгаалагч үсттэй 12 онд дээд лигийн шилдэг хагас хамгаалагч болж ирсэн юм байна. Тэгэхээр нэг нь за энэ саксны цом явж байгаа шүү. Сакс тоглох уу те? Сакс замын цус жагсаал авсан. Тэгээд замын цус мөртлөө цомны хараа цомны явж байна. Цом нь яг саксны метал цом болохоор над их юу те? Нэг гоё үсэг санагдаад юу нэг их авцсан. Тэгээ хөлбөмбөгийн хоосоор за яах байх вэ гэж сакс болохоор их дурсгалтай саргад гоё юм шиг санагдал авцсан. За энэ нүн дүүлэн ангил нэг тэмсэн бол дүүлэн шилдэг ин том баг шиг байна. Улаанбаатарын оноо дүүлэнд бол өстө дүүлэн тарьж исэн баг шүү дээ. Оюутны насны ангилал тий. Оюутны багта 4 жил сураад 4 удаа орсон. Тэгээд 4 төрүүлсэн. Аа тэгээд энэ нийслэл 11 оны шилдэг хагас 12 оны шилдэг хагасыг 12 он дараалаад хагас ин авчаа шилдэг болж исэн байна тий. Юрен чиний гол регл амжилтын ч гэдэм үү айгүй их амжилт ариун байсан жил гэх юм бол баг 9 оноос эхлээд энэ 11 12 эхлэх бах тийм бай. Саяхан би нөгөө нэг дээдлийн саяхан ч байхав тий. Өнгөрсөн 100 юм да. Дээдлийн тоглолтыг нөгөө зургатаар үзээд суужсэн
хөдөлмөг тайлбарлагч болж юм ах их янз янз юм сонир юм бас их ярддаг штт. Тэгээд нөгөө чамаг байхгүй болчлоо одоо нөгөө ажил төрөлтэй болоод ингээд ер нь ийм болчлоо шул гээл ах шиг байсан. Чи хувьдаас ер нь ажилд ороод хөдөлмөгөөсөө жоохон завсардаг ч юм уу? 13 онд Unicode сургуулаа төгсөөд сургуулаа мастера төгсөөд 13 онд худалдаа хөгжлийн банкнд орсон. Тэгээд яг ихний жилүүдэд яг бэлтгэл сургалт хийхэд бас жоо хүндрэлтэй байсан л да. Тэгээд одоо бол бас харцангуй гайг бол ажилдаа тасаад хажуугаас амжуулаад явуулчихлаа. Тэр үед яг ажил ихтэй заримдаа ер нь бол амжилттай болдөө яг тэмцээн юм бол танд. Хөнгнөр хичээлдэг байсан ингээд түрүү ярьжсэн шүү дээ тий. Тэгээд нөгөө хөнгө атлетик ч үгүйсэн хам бүх спортын нөгөө хаан спорт дээрсэн хөнгнөр сууриа тавьсан. Тий хөнгнөр сууриа тавьсан тамирчин бол альч спортын төрөлд айгүй амжилттай явах боломжтой байдаг гэж яриад байдаг шүү дээ. Тэр шиг танаа багийнхан танаа ер нь хөлбөмбөг сонирхчод чамаг гүйлтэй гүйсэтэй 90 минут бүр тачигнал гүйсээр гол дуусгачихад яахчдгүү гэрээд тийм үлээ. Гадаад талбад тоглох заалан тоглох хоёр ондоо тий. А чамд алинд нь тоглол илүү бас тийм эвтэйхэн байдаг. За ер нь гадаад талбайгаа олон ус болохоор ергөтэй гадаад талбай олон ус дэмжч мэрэглийн дэмжч болохоор гадаад талбай тустай заалын дэмжч нас тустай байдаг. Манайх бол ер нь одоохондоо бол яг салгаж амжаагүй юм л да. А тэгэхээр ер нь бол гадаа талбай бол тоглоход ер нь маш их хэцүү. Хүнээс асар их төсвөр төвчээр шаарддаг. Аа за заалан тоглох ер нь гэдэг бол их төсвөр төвчээрээс илүү хамгийн илүү техник талдаа их төвчлэг тоглолт юм болоо. Тэгэхээр ер нь гэдэг бол заалан амжилт үзүүлэх боломж өндөр болохоор заалан бас айгүй өвтэй хэм санагддаг шүү дээ. Ерөнхийдөө ярилцлага ингэсгээд түр завсарлие. Тэгээ одоо ажлынхан ч цаг бараг болж байгаа хэрэг. Тэгээд ажил руу бид нар бас цог очоод хамт олонтой танилцаад ингээд явчих. За тэгээд ажил руу гоё. Нэвтрүүлэг үргэлжилж байгаа нүзэгчтэй. Тэгэхээр Монгол Улсын Хөлбөмбөгийн Шишээгийн тоглогч Цэцэн болон худалдаа хөгжлийн банкны торгон хил тооцооны төвд ажилладаг. Тэгээд ажиллаар нэрсэн эхлээд бас захирлаа нуулзъя гэж бодлоо. Тэгээд энэ салбарын тооцооны төвийн захирал Гэрэлмата уулзуулъя. Сайн байна уу та? За бидний хэлэлцээс явж гин. Танай ажилтан Цэдэн малын нэвтрүүлгийг хийж байгаа. Тэгээ тантай бас уулзах гэсэн ажлынхын дундуур ороод ирлээ. Уучлаарай. Тэгээ энэ өдрийн мэнд. За өдрийн мэнд. Таны салбар дээр Монголын хөлбөмбөгийн шигшаагийн тамирчин. За Цэдэн мал ажилтг юм бэ. Тэгээд бас тамирчин ажилтантай байхын давуу тал нь юу гэдэг юм бол хүндрэл бэрхшээл бас байдгүй. Ер нь энэ хүмүүс хизэнээс одоо таны салбар дээр ажиллаж эхэлсэн ажилтныхаа хувьд бас ямар хүн бэ гихчлэн хэд асуулт хариулт авах гэсэн. За Цэдэн бол манай торгын хил тооцооны төвд 2013 оны 12 сараас хойш ажиллаж байгаа. Ажилдаа маш хариуцлагатай. А тэгээд өөрөө хариуцж байгаа ажилдаа чин үнэн чин сэтгэлээсээ ажиллаж чаддаг ийм ажилтан байгаа. А тамирчин ажилтантай байхын давуу тал бол одоо манай тооцооны төв чин бүгдээрээ л одоо хөл өмгийн фанатууд болоод байгаа шүү дээ. Тийм тэгээд банк орондын тэмцээ, банк доторх тэмцээ, хөл өмгийн тэмцээнүүд бүгдэнд нь л идэвхтэй оролцдог, идэвхтэй хөгжөөнд дэмждэг ийм болчиход байгаа юм. Тийм тэгээд хөл өмгийн үздэггүй байсан хүмүүс маань хөртлөх хөл өмгийн үздэг болчиход байгаа шүү дээ. Энэ маш давуу талтай. А дутагдaltaй тал нь гэвэл одоо сая 2015 онд өнгөрсөн жил маш олон улсын тэмцээнүүд зохион байгуулагдсан. Энэ болгонд энэ тамирчин маань бүгдэнд нь л оролцсон. Тэгээд маш нөгөө бэлтгэл тэмцээний бэлтгэл тэмцээнд оролцож байгаа явц. Тэгээд хамгийн сүүлд Оросын албаны улсад хүртэл тэмцээний бэлтгэлд явсан. Тэгээд тэр болгонд банк бүх чөлөө зөвшөөрөл бүх юм
ёс журмынхан дагуу олгосон манай банк харьцангуй спортыг дэмжигч байгууллага гэдэг утгаараа ийм тамирчин ажилтнууд бол нэлээд их байдаг, олон байдаг. Тэгэхэд энэ болгонд одоо зохих журмын дагуу зөвшөөрөл энэ олгоод ингэж аль болох дэмжиж ажилтгийн. Ажлынхаа хажуугаар, амьдралынхаа хажуугаар өөрийнхөө сонирхлоор нөгөө спортоо хөдөх хүмүүс байдаг. Тэгээд тэр утгаараа бас энэ тамирчид, энэ хүмүүсийн артал, ар гэр за тэр тусмаа ажлын хамт олон бас дэмжлэг туслалцаа нэх байдгийн үндсэндээр тэр амжилтуудыг гаргад юм болоо гэж бодд юм бас спортыг дэмждэг, хөлбөмбөгчдөө дэмждэг, цэцмалын үн дэмждэг танай хамт олонд бас баярлалаа. Тэгээд ерөнхийдөө банкны дотор зохиогддог тэмцээн уралдаануудад энэ хүн орж ирснээр танай салбар ер нь олон амжилтууд гарах уу? Оо ер нь олон амжилт гаргасан. Манай банк салбаруудын донд ерөнхийдөө банк сар болгон тэмцээнүүд явагдаж байдгийн. 2 жил ажилласан байна. 2 жил ажиллах хугацаанд 2 удаа борлуулалт мэдээллийн шилдэг ажилтнаар шалгарч исэн ийм амжилттай ажилласан. Цүүлийн жилүүдэд худалдаа хөшлийн банк гадаад талбай болоод футзаалны одоо банк хорондын тэмцээн гэж мундаг том юм болж шүү дээ. Энд бол хоёулаас нь алтаалтан медаль авсан тийм ээ. Энэ бас чиний өөрөг оролцоо нэлээд байгаа болов уу гэж би өөртөө бодож байна. За ер нь яг ороод 2 жил болсон. 2 удаа заалын тэмцээн болсон, 2 удаа гадаа тэмцээн болсон. Тэгээд 2 заалын тэмцээнд нэгэнд нь төрүүлээд нэгэнд нь гурт орсон. 2 гадаа тэмцээнд нь болохоор хоёуланд нь аваар авсан. Тэгээд ер нь баг бүрэлдэхүүн нэг гэдэл их сайн бас бүрэлдсэн болохоор аваар авсан бол. Салбарын шилдэг ажилтнаар 2 удаа шалгарсан гэдэг зүйлийг ярь чинь. Тэгээд тэр ачаалттай өндөр ачаалттай бэлтгэлийн хажуугаар ажиллаа хийгээд за ажиллаа хийхдээ бас шилдэг ажилтны хэмжээнд ажиллана гэдэг нэлээд их хөдөлмөрлөлт юм аа да. За ер нь яг манай салбар тооцоон төвөөд болохоор намайг их дэмждэг. А гэрэлмаа захирал. Тэгээд манай худалдаа хөшлийн банкны гүйцэтгэл мэдрээ захирал эдгээр маш их дэмждэгтэй тэмцээн уралдаан болгоонд ингээд асуудалгүй ямар нэгэн тэмцээн шууд чиглэлээр эднэр олгодог. За худалдаа хөшлийн банкнд ороод 2 удаа шилдэг ажилласан болсон. Нэг нь болохоор ингээд Б бүсийн шилдэг ажилласан шилдэг ажилтан болсон. А нөгөөх нь болохоор салбарын шилдэг ажилтан болсон. А тэгээд ингээд ороод чадах чинээгээр л ер нь хичээж ажилласан. Тэгээд тэрний хас үр чимээ хүртсэн болоо л гэж боддоо шүү дээ. Мэдээж 7 өдрийн 5 өдөр ажилладаг баг. 5 өдрийн хэдтэн бэлтгэлтэй байдгүй. За одоогоор бол 2-р 4-р өдөр бэлтгэлтэй байгаа. Тэгээд хасан бүтсэнд болохоор тэмцээнтэй байгаа. Тэгвэл ажлын цаг дуусангууд Улаанбаатар их сургууль. Их сургууль руу одоо явна да. За үзэгчтэй ямар ч байсан ажилланд дуусаад тэгээд залгуулаад бэлтгэлтэй өдөр таарсан байгаа юм байна. Тэгээд бэлтгэл дээр нь очий тэнд чи бас баг хамт олон багш нарт хүлээж байгаа хэ тэнд очиод бас ярилцлага үргэлжлүүл. Өдөрт нэвтрүүлэг Улаанбаатарын өнөөдөр багийн бэлтгэл дээрээс үргэлжилж байна. Энэ цаг мөчид та бүхнийг багийн ахлагч алтан талхтай оролцуулъя. За өдрийн мэнд төргийн бэлтгэл сургалтаа гоё. Өдрийн мэнд бэлтгэл сургалт маш сайн байна. Ажлын 5 өдрийн 2-оос 3 өдөрт нь бэлтгэл яагс бүтэн сайн да Пепси лигтэй тоглоод сайн байна. Энд байгаа тоглогчдоос цэдэн малын талаар хамгийн сайн хийг мэтгэн өөрөө ч юм болов гэж онцлсон. Тий. Тэгээд цэдэн баллыг бүр 20 дугаар сургалт нэг үеийн тамирчдал та бид тэгээд залуучуудын наснаасаа яхуулаад хамт нэг багт зүтгэж ирсэн 2006 оноос хойш. Тэгээд дундаа яг би өөр баг руу 1 жил явсан, цэдэн бал 1 жил явсан гэд. Ер нь бол 10 жил баг хамт тоглож байгаа. Хийх гэж байгаа үйлдэл бол нэл мэдж байгаа байхгүй. Тэгээд бэлтгэл дээр хамгийн гол нь дандаа цуг хамт бэлтгэл хийж байгаа. Тэгээд жишээлбэл одоо би бөмбөг талбайн гол бөмбөг туугаа явж хахад явж байгаа зүүн тал руу гарахд сэдэн бол тэнд байж лээ. Яагаад байж байгаа гэхээр намайг тэндээс тийшээ гаргадгийг бол мэднэ. Тийм учраас баг миний нүдийг харахгүйгээр миний артлаас хөдөлгөөнийг уншина. Америкийн нэгэн улсыг зорж сургуульд явахаар олж байгаа юм биштэй. Энэ хүн багт
байхгүй болчвол бас нэг том орон зай өгүүлэгдэх байх. Мэдээж тийм. Тэгээд яг энэ тэмцээний дундар тэгээд Америк нэгдсэн улс руу суралцгаар явж байгаа. Тэгээд манай багийн одоо баг 50-50% нь баг явж байгаа гэж ойлгож байна. Яагаад гэх юм бол одоо зөв үлдэн одоо хоёр хүн байдаг, нэг нь цэдэн бол тэгээд хүчтэй цохилтонд дутагдах бах. Хичнээн энд баг орхин явж байгаа ч гэсэн сурахын бол дэмжиж байгаа. Манай цэдэн болч хэр нь бол айгүй ер нь төлхөөдгөө хамгаалалтандаа сайн. Тэгээд өөрөө таажж бас мэдчихэж байгаа бах. Энэ солгоо үлийн алдартай тийм ээ. Манай хүн ч оновчтой сайн цохино. Тэгээд тийм утгаараа ер нь би бол айгүй найдвартай шотгоо нөөцөө. Тэгэл ер нь бол нийтч найз нөхдөдтэйгээ тоглохын үед тоглоод ингээд ер нь бол нийтчтэй тэгээд ер нь бас нэг дууц өгдөн үндэ баг. Би өөрөө бас ганзам 20 дуус сургуульд одоо ингээд багшилж байгаа. Өөрийнх нь бас нэг найзсын өрөөнд жирсэг наваад сургууль дээр мөнхлөөд ингээд үлдээсэн байгаа. Бас тэнд бас бахархтай найзаараа бас. Тэр танаа багийн хамгаалтын гол ноён өрөө гэж хэлж болох цэдэн бол мэрэгжил боловсрлоо дээшлүүлэхээр Америкийн нэгдсэн улсад суралцахаар бас явж байгаа юм байна. Тэгээд энэ хүний орон зай мэдээж хэрэг багтаал нөлөө үүлэгтгэл ах та. Үүлэгтгэл яах вэ? Тэгээд тодорхой бас нэг бид нар хэд бас 2 жил тоглолоо. Тэгээд тухайн байрлал дээр чинь тамирчин хүн шууд ирээд бас тоглоод одоо нэг баг тамирчин худалдаж аваад тухайн байрлал дээр бас хичнээн сар бэлтгэл хийж хичнээн хөдөлмөр гаргачиж тэр байрндаа дасдаг учраас бас дахиад бас орлох хүн бас энэ бол цааш та бас хэцүү байгаа да. Ер нь тэгээд яг хав тэгээд найз минь өөрөө ингэ шийдсэн бол бид нар одоо хамаах заавал ингэ хүчлээд авахгүй зөв өөрөө зоригтой хүрээр найз та бас амжилт хүсье. За үзэгчтэй бид хоёр Улаанбаатар их сургуулийн заалд ороод ирсэн. Тэгээд энэ заал бол чиний ажил, амьдрал, амжилт бүх зүйлтэй сашгүй холбоотой заал болоо гэж бодож байна. Олон жилийн чинь хүрээсэн. Тийм, ер нь тэгэл 2006 онд анх сургууль орж ирсэн. Тэгээд тэрнээс хойш энэ заалд бэлтгэлээ 10 жил болсон байна. Тэрнээс хойш энэ заалд одоо их өрөөгөөчтэй олон тэмцээнд энд төрүүлж ирсэн. Хожижсэн, хожигдж ирсэн. Дурсалтай сайхан газар та. 2016 оны үед энэ заалд яж байгаа хамгийн сүүлийн бэлтгэл юм жийж болох юм тий. Тийм, энэ 16 ер нь одоогоор одоо ер нь Америк нэг суусч зөв 3 жил суралцсан. Тийм, өнөөдөр сүүлийн бэлтгэл ярих гэдэг. Ичээ 3 жилийн хугацаанд ирэхгүй юм. За, ийч магадгүй гэхдээ байдлаасаа л болох юм байна л тийм. Мэдээж хэрэг ингээд чамайг явж байгаа гэхээр баг хамт олонд нь бол маш том орон зай өгүүлэгдэх бах. Энэ тал дээр ямар бодолтой? Багийнхандаа бас явах гэж байгаа тухайгаа ярихад яаж хүлээж авсан? Яг тийм тал байж магадгүй гэхдээ яг манай багийнх нь маш их дэмжиж байгаа. Ер нь яваад их юм сураад их юм үзээд ирээрэй л гэж бүгд цагцаасан да. Аль хотод нууц биш бол ямар сургууль, ямар мэрэгчлэр явж байгаа? За, эхний 1 жил хэлний бэлтгэл сурсан. Тэгээд сүүлийн 2 жил нь магистр хамгаалчаад ирнэ. Миссури мужийн Сент Луис хотлоо явна. Очоод тэнд бол хөлбөмбөг бас өндөр мэрэгчлийн түвшинд хөгжсөн газар тоглох ч үгүй юм уу, сургуулийнхаа ашигшогт орч юм уу, боломжууд тэг ирэл хийсэн үү? Боломж юу байгаа? Тэнд байгаа монголчууд ерөөхдөө зөвсөн л дээ энэ сургуульд хөлбөмбөгийн багтанд тоглоод үзүүл шалгуулад үзүүл яах юм бэ гэж юм хэлчихээсээ одоо өөр очиход ерөөхдөө болж өгвөл сургуулийн багтанд тоглох боломж байвал тоглоно гэж бодож байгаа да. Амжилт хүсье. Эрдэм номынх нь мөр. Гэгээлэг амжилттай байх болтугай. Дээрээс нь бас энэ дуртай спорт хайлгуугаар тэндээ очиод болж өгвөл өргөжлүүлээд тоглоод бүр илүү өндөр түвшинд хөрхи ерөөл оо дэвшүүлээ. Тэгээд ерөнхийдөө бас нэвтрүүлэг маач өндөрлөх төгсөн байна. За, маш их баярлалаа. Танаа нэвтрүүлгийн хамт олон төгсөн маш их баярлалаа. За, сайн яваарай. Тэг холбоотой байгаарай. Тэгээ, холбоотой. За, баярлалаа. Амжилт. Монголын хөлбөмбөгийн шгшөгийн тамирчин Улаанбаатарын өнөөдөр клубын тоглогч спортын мастер Цэдэн Балыг нэмэлт цаг нэвтрүүлэг онцолж энэ удаагийнхаа дугаарыг бэлтгэн үзүүллээ. За, түүний ажил амьдрал бидний үзүүлсэнчлэн өрөндөг байна. За, Цэдэн Балын хувьд бол Монголын хөлбөмбөгийн энэ цаг үеийн шилдэг сар болсон тамирчдын нэг бол яг харахгүй муу юм. Хамгийн сүүлийн жишээл гэхэд өнгөрсөн 11 дугаар сард манай улсад
Футзалын Азийн аварга шалруулах тэмцээний зөвөн бүсгийн юм. Нурчин шатны тоглолтууд явагдсан. За энэ тоглолтод бол Монголын шигшээ баг олон устд анхны ялтаа байгуулсан. Энэ тоглолтод бол Цэдэн бол оролцоо зогсохгүй. За Хонконгийг хоцсон тэр тоглолтод бол дөрөв гол буюу покер хийснээр Монгол хөлбөмбөгийн түүхэн төдийг олон устд түүний нэр тэмдэглэгдэн үлдэж байгаа маа. За Цэдэн баллын хувьд бол бас Америкийн нэгдсэн улсыг зорж мэрэгжил болоод боловсрлоо дэвшлүүлэхээр явж байгаа юм байна. Явахаас өмнө бид уулзаж энэхүү нэвтрүүлгийг бэлтгэн хүргэсэндээ туйлын таатай байна. За нэвтрүүлгээ энэ хүрээд өндөрлүүлье. Хамтдаа сонгоодсон та бүхэнд баярлалаа.